Сайн байцгаана уу, та бүхэндээ Филиппин улсын Себу хотод байрладаг JLC сургуулийн талаар хүргэе. JLC сургууль нь Study Enjoy буюу сур бас хөгжил гэх уриатай бөгөөд Себу хотын төвд байрладаг сурангаа аялах хөгжилдөх боломжтой хөл хориогүй сургуулиудын нэг гэдгээрээ онцлог юм. Global Language Cebu сургууль нь 2011 онд 80 оюутантай англи хэлний сургалтын төвөөр үйл ажиллагаа эхлүүлж байсан бол өдгөө 24 оны байдлаар тус сургууль нь өргөжин тэлж 600 гаруй оюутан хүлээн авах чадaltaй Филиппин улсын хамгийн том сургуулиудын нэг болоод байна. JLC сургуулийн кампус нь ганцаарчилсан хичээлийн өрөө, групп хичээлийн өрөө, хоолны газар, фитнес, ширээний теннис, сагсны талбай, тоглоомын өрөө гэх мэтчлэн оюутнууддаа зориулсан таатай орчинтойгоороо онцлог юм аа. Амралтын өдрүүдээр JLC сургууль нь аялал зохион байгуулдаг бөгөөд та олон орны найз нөхөдтэйгөө аялах боломжтой. JLC сургуулийн сургалт нь ярианы хөтөлбөр дээр тулгуурласан байдаг тул бүхий л насныханд тохиромжтой байдаг. Мөн гэр бүлийн хөтөлбөр, IELTS, TOEIC, бизнес англи хэлний хөтөлбөр ч байгаа. Та манай агентлагт хандсанаар зөвхөн өөр тохирсон сургууль, сургалт, хөтөлбөрийн талаар мэдээлэл авах боломжтой бөгөөд дэлгэрэнгүй мэдээллийг пэйж хуудаснаас болон дээрх дугаараас аваарай.